Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргилвалд. Нүд. 7 дугаар хэсэг. Амар сонссондоо итгэж чадсангүй. Чихэн дэжитгсэнгүй. Зам зуур таарсан нэг хүн нүдийг нэхээ зогсчхоор хэн итгэх вүлээ? Залуу үл таних ирэл үү харав. Өнөөхөр чи доодруулан хагархахаар хэлээрийн шилэмдэн долоож аваад ах та нүдэл өгчих. Ахан чамд наадахнаас ч додохгүй нүд болоод өгөмц. Та юу ярьж байгаагаа мэдэж гин үү? Би мэднэ, мэдлгүй дээ. Чи миний юу яриад байгааг сайн мэдж байгаа. Амрын дотор зүрх жижигэн хүйтэн мэдрэмж төрж тэндээс тэр хүнээс зогдох ёстойг зүн совн нь тасралтгүй сануулж байв. Залуу хариу хэлэлгүй үл танихын дэрэгдүр зөрөн өнгөрөхөд өнөөхөр шүлсэн газарт нулимж орхиод эвэр гэлж байгаа дээр өгчихвөл дээрсэн. Заавал зовлон болж цус нүжтэй худгах хэрэг байгаа мó да дүү минь гээсээр хоцорлоо. Филармоны танхим. Өдөрдөөч амарт 3 та санаулав. Амра чи чинь яаж гадаг юм бэ? Цөв явж байснаа л тэнэ далга болчих юм. Ухаан санаа чинь хаана явна? Алив, ахаа тэдэм минут завсарлаа. Гараа дагаар амьсгалаад жаахан ч гисэн сэргээд ороод ир. Гэхэд бусад хөгжимчүүдэд сүм танхимыг орхин гарч явва. Тайзны тэг голд ганцаар үлдсэн амар хөгжмөн өвөр дээрийн тавин тайвширхыг хичээн байгтан гаран гарвал түүний 2 гарын алга байдгаар хөлрөн хүрэнтэж хуруунууд нь жижирч байлаа. Хөгжимчд эргэн цуглахад амарч буцсан суудал дансав. Жижирсэн гараараа хөгжмөн авч эрүүндэн барин тоглож эхлэв. Өдөрдөөч гаран сунган өөдөөс нь нэгэн зэрэг урсан эрэг аялгауг чихээрийн сонсож тархиаран бясалган байхдаа зэрэгцэн бүсгүй хүний часхийн орилох дуу хавар нэг хатав. Өдөрдөөч тэр дөрөн зогсож харахад амрын тоглож суусан хийл хөгжмийн утас тасарч шавхуурдахдаа зүүн нүднийх нь доод завхийг яраад хайчихсан байхан тэр. Харин амар хаш харж орилсонгүй. Айж гүйсэн чгүй. Огт хөдөлгөөнгүй суусаар байхад хазрыг нь даган урсах цус хүрэмнийх нь ингэрийг бодож байлаа. Амрыг ирсэн сургаар эрхээ гүн ярав. Яралтай тусламжийн эмч амрын нүдний доорх шархыг цэвэрлэж зузаан болд тавьж байлаа. Яагаад ингэж вэ? Яралтай тусламжийн эмч хөгжимчин гинэ. Хийл хөгжмийнх нь удас тоглолтын дунд дасраа зүсч гэж. Бурхан минь, нүдэн зүгээр үү? Яста хацтай гэхээс өөр хэлэх үг алга. Нүднээс нь ерөөсөө 2 мм-ийн дор. За, чи дараагийн үнэ авчих. Би дуусгачих юм. Гэхэд эмч энийг л хүлээж байсан аядтай босч өрөөнөөс гарлаа. Эрхээ амрын боолтыг нямбайлан хийж өгөөд өрөөс нүдийг нь таглан боож өгөв. Тэгснээ залууд хандаж чи төр хүлээж би хувцас салаад ирээ. Тэгэхэд чамайг хүргээд өгье. Тэг хэрэггүй. Би өөрөө. Ийм үед ч гэсэн над бардам зангаа гарах хэрэгтэй юм уу? Нүдэн гэмтсэн хүн бол хүний хараанаас гадна баримжаанд нөлөөлөх эрсдэлтэй. Тиймээс аргэрийнхний заавал аюулгүй газар хүргэж өгөх ёстой. Төр хүлээж бай. Гээд өрөөнөөс гарав. Амрын дотор үл таних хэрийн хэлсэн үгс дөнгөж саяхан юм шиг л эргэлж сарвайлаа. Эрхэгийн хэлсэн үнэн байжээ. Бүрэнхий залгсан үдшээр өрөөс нь нүдэн таглуулж хаад хотын гудмаар газар онож алхна гэдэг бас чиг хүнд давааж. Эрхээ залуугийн гараас хөдлөн алгасаар явахтан санаа алдна. Амра, би магадгүй хитрхи их шуналтаад яарсан ч гэж мэднэ. Гэхдээ тэр бүх үгс миний сэтгэлээс урссан юм шүү. Тэрнээс би мөнгөнд хурдаж чамтай хамт бай гэж бодоогүй. Тайлбарлах хэрэггүй. Би урд нь хүнд ч ингэж сэтгэл алдарч байгаагүй. Чамайг харахаар л хүүхэд шиг тогтлох юм. Өөрийгөө ч барьж дийлэхгүй байна. Эрхээ, чи сайн сонс. Би чамайг гомдой гэж бодоогүй, бодохчгүй.
Гэхдээ чи надтай хамт байж болохгүй. Чи гарч байгаа үсттэй. Нэг л өдөр би сохорчихвол чи насаараа дахир дутуу хүндэжээх болно штэ. Тэгсэн ч надад хамаагүй байвал яах вэ? Чиний хилээд байгаа тэр зовлонг би жаргалтай идэх үл яах вэ? Чи бүгдийг зөвхөн өөрийнхөө л өнцгөөс харж бодох юм. Миний оронд миний нүдээр чи өөрийгөө хардагч болоосаа. Тэгвэл чи миний чамд хичнээн их хайртайг баг чадаагаа мэдрэх үз. Би чамайг гэмтээсээ өвдөж зовоосоо гэж хүсэхгүй байна. Чи надаас өөр хүнтэй айх аюулгүй аз жаргалтай амьдрах хэрэгтэй. Эрхээ. Би чамайг хамгаалах гэж хичээж байна. Хинээс? Өөрөөсөө юу? Эсвэл миний хайраас уу? Хэрэг би чиний сэтгэлд үргэлжлээд чамаагүй хайрлуулмаар байвал яах юм? Би чиний л хажууд байвал бусад юу ч хамаагүй гэвэл яах вэ? Тэгвэл надтай хамт орчлонгийн мухард байсан чамаагүй амьдарч чадах уу? Чадна. Надад ганцхан чи л байгаа. Би чамайг дагаад ертөнцийн хязгаар хүртэл явсан ч чадна. Чи харамсахгүй гэж юу? Чамайг өөртөө үлдээж чадахгүй бол насан туршдаа харамсах байх. Тэр шин амар эрхийг халуун ингэртийн чанга тэврэн нойрсчээ. Эрхээ хайртай хүнийхэн ингэрт сайн нэг жаргаж, эрхэлж, өнгөрсөн хугацаанд сансан, хүлээсэн сэтгэлийн их гомдлон тайлж гонов. Амарч айгайцсан зүрхнийхэн тэртээ болонд нууж орхиод эрхийг их хайрын сэтгэлийн харамгүй дэлгэжээ. Хорвоо дээр хэнхэнээс нь өөр хүнгүй хоосон орчлонд хоёр өнчн зүрх нийлж нэгэн бүл болон мэндэлхэд сар хүртэл тэдний хайрын үгийг чагнах гэсэн шиг салхиан сарнайч үүлийн хон өнжөв. Мөдхөн болгыг шуурганы өмнөх нам гүм орчлон шиг энэ их бал бурам нэг л мэдхэд дээлж давшгүй их зовлон болон хувирхийг амар эрхээ хоёрын хин хинэн даанч мэдэхгүй. Нүүх болов. Амрын хүслээр эрхэж явахтаа бэлдэж ажилласаа гарахаас авахуулаад хувцас хунраан бэлдэх их ажилд ганцив шамлан орлоо. Амар харин өөрт нь цоргон цхан болж байсан хөгжим хийгээд харанхуйд тэмтчиж явсан амьдралд нь төр чадахгүй сэтгэлийн жаргал тайвшрал болж байсан алтан тайзандан сүүлийн удаа мөргөөд цааш амьдрахаар шийдэн филармоны танхимыг орхин гарав. Замын унаанд зэрэгцэж суусан хоёр өөрсдийг нь юу хүлээж буг мэдэхгүй ч халуун гараан хөдлөлдсөн алсын алс тосгоныг зарин хөдөлжээ. Багш дуудж байна. Гэсээр хашааны голд барьсан гэрийн үүдээр дөнгөж гарч ирсэн залуу гадаа зогссон хэдэн залуус хандан хэлжээ. Залуус хэдэн бирүүгээ нэг харж аваад увж цувсаар гэрэл уурав. Гэр дүүрэн саарал утаа суунаглах нь лав арц хүжнийх биш. Харин өгсрүүлэх шахам асаасан янжуур тамхины хөх утаа хоолой хорсгож байлаа. Эржүүд гэрийн зүүн талаар игнэн сууж байхад хоймор хавьд цагаан дээл дээр хөмсгөн байдгаар зан гэдчихээд ихэд янз муудаа яраван сууж байх юм. Өмнө нь тавьсан жижиг ширээн дээр их жүнцтэй архийг авч нэг амьсгаагаар хөндрөгтөн огтхон ч ярав байсангүй. Эгэтэл ус уужгаа хийтэй ганц балгаж хаад орж ирсэн залуус руу нүднийхэн болонгаар тойруулан харна. Түүний харцанд балмаг эдсэн хэд байж суух газран олж ядан байгаа нь илтэн. Өмнөх янжуур нь дуусаад удаагүй үнсний савандан өөгсар байхад агхин нэгийг авч аман дансуув. Гэтэл түрүүхэн гэрт орж ирж суусан залуусын нэг нь халааснасаа асаагууран авч аманда зуусан тамхиг нь яаран асааж өгчээ. Өнөөгийг нь шунаглан уртаа гэгчин сорж аваад хөгсаар л утааг тоон тийш үлээж гарлаа. Хоймор суусан эрэ би тэр хүүтэй өөрөө очиж уулзсан. Багш би худлаа яриаггүй байгаа үсттэй. Үнэхээр нүд нэг л сонин. Би ярих уу чи ярих уу? За багш. Би та нарыг амьдралд хөөл алдаж
Зовлонд живж явхад чинь татаж гаргаад хүн шиг хүн болгож өгсөн. Та нар надад энэ амьдралаараа төлөөд ч барахгүй хөөртэй. Өнөөдөр хэний хүчинд та нар өдий хэмжээнд хүрч идэх хоолт өмсөх хувцастай яваа юм. Таны хүч шүү те багш минь. Тэрийг мэдж байгаа бол сайн. Би та нарт дандаа хэлдэг. Нэг л өдөр би та нарт өгсөн энэ хүчийг эргүүлж тус болгон авна гэж. Тэр цаг өнөөдөр ирчгээд байна. Багш, та хэлэлдэ. Би таны хэлснээр л хийнэ. Нүд. Тэр хүүгийн нүд. Тэрийг л надад авчир. Гэхдээ ухаж сөхөхгүй амьтаа голдоо авчир. Би өөрөө нүдийг нь авна. Гэхэн тэр. Зүүдлээрээ гүнж зэрэг зохиолыг бүтэн хувилбараар сонсохыг хүсвэл Mbook аппликейшн болон Mbook вебээр сонсороо.